би одоо танарт аавынхаа 13 настай байх үеийн тухай ярьж өгье. Сайн эцэгхийн хурд дээр ч суулаа. Чиний талаар ерөөсөө юу ч ярихгүй. Энэ болдоогийн талаар багч байхаа ярьлаа. Би ч 5 юм бэ. Болдо ч 5 аа шүү дээ. Та ч эцэгхийн хурд амдурч юм шүү. Э? Одоо Мигел Ангел Сантатай яг гэрлэж байгаа да. Бата! Аач хатас бүрэгтэжсэн. Ямар зураг тавцсан бэ? Энэ хэвтал гарах. Юу жаг? Хава, манай зураг яагаар гарахгүй гоо? Толгойн тохрохгүй нэ. Энэ оо, энэ тэн. Толгойн татах өөр хөлөдөх гэсэн үг. Гэр гэрээсээ ахуухан шиг төмөр цоглуулээ. Нарчаагч их төгөр хийж болох юм шүү. Ой, гарчлаа! Өөрөө гарчлаа! Гарахгүй байна дөө.